Би өвөл эндээс бичлэг бичижсэн шүү дээ. Дээрээс ингээл цасан ширхэг унаал. За, сая энд энэ кино театрт кино үзээд гарч ирлээ. Японы хүүхэлтэн кино үзээд жаахан уйллаа. Хөөрхөн кино байна. Тэгээд сүүлийн үед бас ингэж кино үзээгүй, гоё байлаа. Энд өнөөдөр ерөнхийдөө дулаахан, аятайхан өнжлөө. За. Ингээд орой нөгөө эднэрийн хоол ундаа идэж цууцгаадаг цаг нь болжээ. За, сайхан амарцгаарай. Эндхийнхээ сониныг сонирхуулах юм байна. Өөр газар байгаа улсууд бас өөрсдийнхөө байгаа байгаа газрынхаа сонин сайхнаа бас хуваалцвал гоё штэ. За. За, хуудсанд маань subscribe дараарай. За, баярлалаа. Түр баяртай.